Өрхийн санхүүгийн зорилготой хөрхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөөрэй. Мөнгөний мод зоригтой цуврал нэгтгүүлэг. За, тэнглэг өдрийн хөтөлбөртэй хамтаагаар ихэм сонсогчдоо та бүхэндээ баярлалаа. За, одоо үргэлжлүүлээд гэр бүлийн санхүүгийн босрол зориулсан мөнгөний мочууд нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болсон байна. За, өнөөдөр бид хувьцаа, за хувьцааны хөрөнгө оруулах гэж юу вэ гэсэн сэдвээр ярилцах болно. За, нэвтрүүлгийн студид худалдаа үйлдвэрлэлийн сургуулийн багш Баян Сан хүрэлцэн ирсэн. За, өмнөх 7 хоногийн цаг мөчид бол бид бас ярилцаад бондын тухай ярилцсан бол өнөөдөр бид хувьцааны тухай ярилцаж иргэдтэй олон нийтийн мэдээлэл өргөхээр студид сууж байна. Танд өнөөдрийн мэндийг өргөн төвшүүлье. За, танд ч гэсэн өнөөдрийн мэндийг өргөе. Сонсогчдээ өнөөдрийн мэндийг өргөе. За, тэгэхээр хувьцааг бол иргэн бүр сонсогч бүр тодорхой хэмжээний мэдлэгтэй мэдээлэлтэй байдаг. А гэхдээ хувьцааны тухай ойлголтыг бол ийм төвшөнд иргэд ойлгож ийх юм бол бид хувьцааны тухай бүрэн дүүрэн мэдлэгтэй байна гэж тодорхойлъя гэвэл хэрхэн ямар ойлголттой байх хэвээр юм бол бид. За, ер нь хувьцаа гэдгийг бол их мөн чанарын хувьд их сайн ойлгож чаж хувьцааг ер нь эзэмших хэвээр. Хувьцаатай харьцах хэвээр байга. Хувьцаа гэдэг бол маш энгийнээр тодорхойлох юм бол хувь нийлүүлснэг ирчилдэг баримт бичиг л гэж байгаа. Хувь нийлүүлснэг ирчилдэг баримт бичиг. Хаан хувь нийлүүлж байгаа гэхээр ямар нэг компани хувь эзэмшилд хувь нийлүүлээд тэр дөрмийн сангийнхын тодорхой хувьд нь хувийг эзэмшиж байгааг одоо ирчилдэг баримт бичиг. Тэгэхээр энэ бол компани хөрөнгийн тодорхой хэсгийг өмчилж байгааг эзэмшиж байгааг юм ирчилдэг баримт бичиг байгаа. За, бидний бол хамгийн өргөн одоо мэддэгтэй ойлголт бол нөгөө иргэдийн 1000 талаа иргэдэг хувьцаанаас ахуулаад. За, тэгээд нөгөө цэнхэр яган залбраас ахуулаад бас саргадах чиглэх зүйлүүд байх байлгүй дээ, тийм ээ. Тийм. Ер нь бол хувьцааны түүх гэдэг чинь өмч хөвчлөлтөд саш холбоотой байдаг л тоо. Хуучин бол 1990 оны үед улсын үйлдвэрийн газрууд гээд байсан. Улсын үйлдвэрийн газруудыг бол хувьцаат компани болгож хувирхахын тулд манах одоо тэр хөрөнгийн зах зээлийн гол хэрэгсэл бол хувьцаа гэдэг зүйлийг ашигласан байдаг. Гэтэл яг тухайн үед бол шууд хувьцаа руу шилжүүлчихээгүй хөрөнгө оруулалтын эрхийн бичиг гээд нэг цэнхэр ягаан гээд хоёр өнгөтэй тасалбар. За, цэнхэр тасалбар нь бол их хувьчлалын буюу 70,000 төгрөгийн нэрлсэнтэй. За, тийм тасалбар байсан. Энэ тасалбарыг бол тэр улсын үйлдвэрийн газруудын хувьцаанд хувьцаагаар одоо ингэж сольж авах тийм эрхийн бичиг байсан юм байна. Гэтэл яг тэр тасалбар бол өөрөө бол хувьцаа биш. Хувьцаанд хөрвөх боломжтой хувьцаа руу шилжих эрхийг нотлсон тийм тасалбар байсан. Тэгэхээр одоо 70,000 төгрөгийн нэрлсэн үнэтэй гэдэг маань юу хэлээд байна вэ гэхээр нэг бүрэн 100 төгрөгийн үнэтэй 70 ширхэг хувьцаа болж хувирах боломжтой эрхийн бичиг байсан. Харамсалтай нь тухайн үед бол манай иргэдийн одоо хувьцааны талаарх мэдлэг хөрөнгийн зах зээлийн мэдлэг хангалтгүй байснаас тэр ямар нэгэн компани хувь өмчлөгч болох юм байна гэдэг тэр одоо хөрөнгө оруулалтын эрхийн бичгийн үн цэнийг сайн ойлгоогүйгээс тэр хөрөнгө оруулалтын эрхийн бичгээ хин нэгэн компанид өгөөд алдах юм айлс бол худалдаж борлуулах ч юм уу байгаа үнээс нь хямд үнээр худалдаж борлуулах чинь ийм байдлаар жоохон өр ашиггүй ашигласан тохиолдлууд бол байдаг. Өөрөстэй чилэх юм бол нөгөө тасалбараа хаана яаж хийсэн бэлээ гэдэг хайхрам зүг зангаас өөрчлөлт болдог ш. Тэгэхээр бид бол хувьцааны тухай тодорхой хэмжээний ойлголтын хэдэн оноос ахуулаад хэзээний сахуул тодорхой хэмжээний бидний мэдлэгийн төвч нэмэгдэж ирсэн бэ гэдэг асуудал гарч ирж байна. Одоо жишээлбэл 2019 он гэдэг ингээд бодохоор иргэд хувьцааны тухай ойлголт мэдгэдэггүй ер нь ямар төвшөнд вэ? За, одоо бол иргэд бол бас тодорхой хэмжээгээр хувьцааг бол сонирхдаг, уншдаг, бас ойлгодог. Тэгээ хувьцааны талаарх бол асуулгыг тавьдаг. А, миний ер нь хувьцаа маань ер нь ноогдол ашиг машин маань юу болж байна гэдгийг бас ирэл хэлдэг юм болчихсон байна. Энэ маань бас юутай бол тэгэхээр 2012 онд бол Монгол улсын газрын доорх хэвлийн баялаг та тэрнийг бол бүх ард түмний одоо мэдлэлд байна гэдэг үндсэн хуулийн заалт бол байдаг. Тэрний дагуу бол их хурны гişгийг иргэн болгонд гэдэг одоо тухайн үеийн намуудын амлалт байсан. Сая төгрөгийн оронд бол иргэн болгонд 1072 ширхэг хувьцааг бол эзэмшүүлж гисэн. За, энэ үеэс эхлээл ер нь бол хувьцааны талаар бол бас тодорхой хэмжээгээр ойлгож сонирхож ингээд мэддэг болсон. Тэр нь сонгуулийн өмнө бол хувьцаагч мөнгө болгоё гэхэл ингээл янз янз юмнууд явагдал та. Тэгээд энэ үе үе бас гарч ирдэг юм ойлголтууд. Тэгээд эндээс хамаарат бол одоо манай монголчууд бол бас хувьцааг бол бас нэлийн сонирхоод явж байна. Сая 2018 он гараад Эрдэнэс 57 гэдэг компани маань бас тодорхой хэмжээний ашигтай ажиллаа. 800 орчим тэрбум төгрөгийн ашигтай гэж одоо аудитын тайлангаар гарч ирсэн гэж байгаа. Тэгээд бол Монгол улсын иргэд бол Эрдэнэс 57 компани 20% эзэмшдэг байгаа. Тэр 20% эзэмшдэг иргэдэд бол ноогдол ашиг хүртээж болох юмаа гэдэг санаа санаачлах гарсанаас хойш
бас иргэдэд бол бас хувьцаа бас ялангуяа Эрдэнэс таван толгой компани бас нэлээд сонирхож судлаж байгаа явдал бол ажиглагч чана л та. Ер нь бол одоо 1790 хувьцаа одоо өөр босад компаниудын хувьцаа бол харьцангуй тодорхой хэмжээнд жил ирэх тусам бодоод нэмэгдэх хандлага бас байгаа даа үзүүлэлт бас байж магадгүй те. Үүнний тал дээрээс таг судлаач хүний үед яг юу гэж хэлэх вэ? За ер нь бол нөгөө 475 компани анх хувьцаат компани болж улсын үйлдвэрийн газраас хувьцаат компани болж бүртгэгдсэн гэж байгаа те. Тэгээд тэр 475 компаниас одоо нэг Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй гэвэл нэг 200 орчим компани байна. Тэр зөвөө 200 гаруй компани ясан бэхээр хувьцаат компани байжгаад хязгаарлагдмал хариуцлагатай компани болсон гэсэн үг. Өөрөөр хувьцаат компаниас хязгаарлагдмал хариуцлагатай компани руу шилжсэн. Олон хүний өмчөөс нэг хүний өмч рүү шилжсэн гэсэн. Олон улсад бол жишг нь ямар байд юм бэ гэхээр хязгаарлагдмал хариуцлагатай компаниас яаж хувьцаат компани болох вэ гэдгийн төлөө өрсөлддөг, бизнесээ явуулдаг, хөгждөг баг. Манайд бол яг эсрэг үзүүлэлт орсон. А гэхдээ 2005 оноос хойшо бол ер нь компаниуд бол хөрөнгийн зах зээл дээрээс хувьцаагаар дамжуулаад одоо бас санхүүжилт авч болох юм а гэдэг одоо энэ одоо хөгжингүй орнуудын тэр санхүүжилт босгодог сонгодог арга хэлбэрийг бол бас ашиглаж гисэн байт. 2005 оноос хойш. А ялангуяа 2016-17 гээд сүүлийн одоо 2-3 орчим жилийн хугацаанд бол компаниуд бас IPO буюу хувьцаа гаргаж олон нийтэд санал болох байдлаар одоо хөрөнгийн зах зээлээр дамжуулж санхүүжилт босгох за энэ үйл ажиллагаа бол нэлийн эрчимжж байна. Ялангуяа 2018 онд гэхдээ бол бараг 10-аад компани янз янзын салбарын 10-аад компани болж хувьцаа гаргаж олон нийтээс бол одоо санхүүжилт босглоо. Тэгэхээр энэ хувьцаа гэдэг хэрэгслийг хөрөнгө оруулалтын их өсөр байдлаар бол хувьц эзэмшигчд ашигладаг бол компаниуд бол санхүүжилтийн их өсөр болгож ашиглаж байгаа. Энэ үйл явдал бол Монголд бас их идэвхтэй эрчимтэй хэрэгжиж байна. Ер нь хувьцаа хэрхэн иргэдэд олон нийтэд ямар ашигтай байд юм бэ гэдэг бол бас гэсэн. Магадгүй танд хувьцаа байгаа мөртөөсөө тэр хувьцааны ашиг тусыг содлохгүй мэдэхгүйгээсээ болж орхигдуулж байгаа асуудлууд маш их байна. Тэгвэл хувьцаа иргэдэд ямар ашигтай байх вэ? За хувьцаа бол иргэдэд их олон янзын ашигтай. А тэр ашигыг нь бол одоо мөнгөөр хүртэх ашиг, мөнгөн бус ашиг гэдээ бас хуваачихч болох юм тий. За жишээ мөнгөн ашиг гэдэг нь бол хувьцаагаар дамжуулаад ноогдл ашиг хэлбрээр одоо компани олсон ашигаас ноогдл ашиг хэлбрээр хувь хүртнэ л гэж байгаа. За дээр нь юу нөхөр хувьцааны ханшийн зөрүүгээс бол бас ашиг олж болох юм а. Баг үнээр аваад ханшийн өсөх үед нь эргүүлж цараад ханшийн зөрүүнээс бас ашиг олж болох. За дээр нь бол эзэмшиж байгаа хувьцаагаа борлуулад бүөн дүнгээр орлого олж болох юм. Гэх мэтлэнгээр ингээд мөнгөөр хүртэх ашигуд байна. За мөнгөн бус ашигуд гэвэл хувьцаагаар дамжуулаад тэр хувьцаат компани үйл ажиллагаанд оролцож болно. Үйл ажиллагаанд оролцоно гэдэг бол компани төлөөлөн удирдах зөвлөлч юм уу? Гүйцэтгэх удирдлагын багт сонгогдож ажиллаж болно. Сонгогдож ажиллаж байна. За цаашлуул тэр компани үйл ажиллагаатай холбоотой одоо тэр тайлан мэдээ хилцэгт нь олоо санал өгөх юм уу? Аль эсвэл тэр эзэмшиж байгаа хувьцаагаа бусдад биелэглэх юм уу? Эзэмшиж байгаа хувьцаагаа барьцаалаад зээл авах юм уу? Гэх мэтлэнгээр хувьцааг бол одоо магадгүй барьцаа баталгаа болгож ашиглах юм уу? За ийм байдлаар маш их олон янзаар ашиглах ийм боломжууд бол хувьц эзэмшигчд байд. За энэ бол эрхийг нь бол бас хуулиар бол баталгаажуулчихсан байд. Монгол улсын компаниуд хууль гэдэг 11 онд шинжлэн батлагдсан хууль байна. Энэ хуулийн одоо тодорхой 34-35 гэсэн энэ зүйлүүд төр байд. Хувьц эзэмшигчийн эрх гэд хэлээд өгчихсэн. За тэр нь бол маш олон янзын эрхүүд байдаг. Тэр энэ хуулиар хүртэл баталгаажуулчихсан. Энэ эрхээрээ дамжуулаад тэр хувьцаанаас үр шимээ хүртнэ л гэсэн үг л дээ. Одоо жишээлбэл ийм зүйл байдаг штэ. Тухайн нэг компаниас хувь эзэмшилж юм хувьцаа авцсан байж байгаа дараа нь 2-3 жилийн дараа 4-5 жилийн дараа компани хувь эзэмшигчтэй хорл болдог. Тэр хорлоор очиод өөрийнхөө нөгөө анх авсан хувьцаагаа үзэхээр өсөөгүй байдаг ч юм уу. Тэрхүү маш бага хэмжээгээр хилбэлдсэн байгаа тохиолдлуудад иргэд өин компаниас ч юм уу ингэж хувьцаа авах нь бол ашиггүй байна болио ч гэдэг юм уу. Ийм хандлагууд гардаг. Тэгвэл яагаад өсөхгүй байгаа юм бэ гэдэг зүйл бас гарч ирнэ, тийм ээ. За тэгэхээр эн чинь ийм л дэ. Анх нөгөө хувьцааг авахдаа эхлээд сайн судалгаа тооцоо хийх хэрэгтэй л дээ. Зүгээр нүдэн анжаад одоо би нэг 200-аад компани байна гэж байна шүү дээ. За тэрний чинь одоо нэг 14 компани 1-р ангиллын компани. 43 компани 2-р ангиллын.
За үлдэж байгаа нэг 140 гаруй компани 3 дугаар ангиллын компани байгаа хөөхгүй. Тэгээ 1 дугаар ангилал гэдэг бол үйл ажиллагаа маш идэвхтэй сайн өгддөг. Орлого их болдог, их олон хүн ажилуулдаг. Хувьцаа нь бас идэвхтэй арилж халагддаг. Зах зээлийн хувьд бол нэр хүндтэй бөгөөд үнэлгээ өндөртэй компаниуд гэж ойлгож болно. Гэтэл 3 дугаар ангиллын компаниуд гэдэг чинь одоо нэр төдийн компаниуд байгаа хөөхгүй. Үндсэндээ бол барыг хаалгаа барьчихсан нэр төдий. Тэгтээ бол бүртгэлээс одоохонд хасагдаагүй. Үйл ажиллагаанд хөдөлгөөн сайн өгддөг, ашигтай гэхээс илүү алдагдaltaй ажилладаг. Тэгэхээр зэрэг одоо зүгээр л ингээд тааралцсан компани хувьцааг аваад эхлэх юм бол тэр компани орлоготой ашигтай ажиллана гэдгийг бол баталгаа одоо байхгүй л гэсэн үг л дээ. Тэгэхээр хувьцаанд хөрөнгө оруулахдаа эхлээд хувьцаагаа маш сайн судлах ёстой. Компаниас сайн судлах ёстой. Тэгжээж хөрөнгө оруулна. За тэгээд мэдээж хэрэг явах ёстой гэхээр зэрэг ашигтай ажилласан эсэх сүйл хамаарат компани бол жил болгон 4 сарын 30-ны дотор хувь нийлүүлэгчтэй хурлаа хийгээд хурлаар бол нэг өнгөрсөн нэг жилийн хугацаанд болсон үйл ажиллагааны үр дүн хувьцаа эзэмшигчтэй тайлагнах хэрэгтэй. Тэр үйл ажиллагааны үр дүн санхүүгийн талаас санхүүгийн тайлан, үйл ажиллагааны үр дүн үйл ажиллагааны тайлан гэсэн хоёр тайлангаар дамжуулалт тайлагнадаг. За тэгээд тэн дээр бол ямар хэмжээний ашигтай ажил уу, ашиг нь зохих хэмжээний шаардлага хангасан уу юу, үйл ажиллагаа ер нь зохих хэмжээнд явагдсан уу юу. Тэр компани удирдлагууд нь тэр компани төлөө бай чадуу, төлөөлөх удирдлагууд нь хувьцаа эзэмшигчдийг яг төлөөлж ирэх юм хэрэгжүүлж чанд ажиллаж чадуу, стратеги зөв тодорхойлж чадуу, болж өгнө болохгүй нэ гэдэг бүхэл үйл ажиллагааг хилцэн гэсэн үг л дээ. За тэгэл магадгүй алдагдaltaй ажиллах, алдагдaltaй ажиллах гарцаагүй шалтгаан байгаад тэр нөгөө бас тайлбарлаж чадах юм бол хувьцаа эзэмшигч тэр нөгөө үүчлэн л дээ. Магадгүй бол яг ингээд ашигтай ажиллах боломж байгаад байхад алдагдaltaй ажилласан бол тэр одоо тэр компани удирдлах ч юм уу тэр алдагдaltaй ажиллахад нөлөөлсөн тэр хүмүүсээс бол бас тодорхой хэмжээнд хариуцлага нэхэд ингээд явна л гэсэн үг л дээ. Хэрэгцээний одоо юу байгаа те? Тэгээ ер нь бол эргэцээ хувьд бол бас тодорхой хэмжээний нөхцлүүд нь бол байгаа. Яагаад алдагдaltaй ажилласан гэдэг шалтгаанаа тайлбарлана. Ашигтай ажилласан бол одоо ашиг дахиад өөрөөр нэмэгдүүлэх боломж байс гэхэ. Одоо тайлагнана. Маш сайн одоо боломж олцоо бүрэнгүй хүчтэй ашиглаж одоо ашиглаж чадсан бол тэр компани удирдлагыг тодорхой хэмжээгээр урамшуулах ч юм ийм нүдч бас гарч ирэв. За баярлалаа. Бидний нэвтрүүлэг шууд хурж байгаа учраас бидний сонсогчдын хувьд нэвтрүүлгийн шууд утаслах 11:30-22 хүртэл холбогдоод хамтдаа ярилцаарай. Бидний нэвтрүүлгийн утас 11:30-52. Ягаад гэвэл хувьцаатай асуудлыг бол иргэн бүр маш ихээр лавлахыг тодруулахыг хүсдэг учраас бидний нэвтрүүлгээрээ дамжуулаад асуух боломжтой болж байна гэсэн үг. За 2 дугаар гэх юм бол 200 гаруй компани бол ингээд огтмол хувьцааны одоо эзэмшигчтэй байгаад үйл ажиллагаа явуулж байна гэдээ бодохоор хамгийн их үр дүнтэй ашиг өгж байгаа компаниудыг нэрлэе гэвэл ямар ямар компаниудыг нэрлэх бол магадгүй энэ бас нөгөө эргэцүү үднэс ч юм уу хамаагүй аль нэгэн компанийг дөрдөж бас болохгүй байж болох юм болов. Тий, ер нь бол бас хамаагүй тэгж дөрдөх юм бол нөгөө компаниуд дондаа бол нөгөө өрсөлдөөнийг хин нэгний дүүлэх ч юм уу тийм хуулийн залтал да. Тэгтээ ер нь бол нэгдүгээр ангиллын компаниуд гэдэг бол харьцангуй олон жил дараалал жил болгон ноогдлоо ашиг тараадаг. Хувьцаа эзэмшигчдийн хурлаа бол цаг хугацаанд нь хийдэг. А хувьцааных нь арилжаа бол өдөр тутамд идэвхтэй явагддаг. А зах зээлийн үнэлгээ бол анх үүсэн байгуулагдчих үеихэс хэд дахин өссөн ийм л компаниуд байдаг. Ер нь бол одоо Монголын хөрөнгөний зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас шилдэг хөрөнгө компаниг сонгож аваа топ 20 компани гэдэг. Тэр топ 20 компаний хувьцааны үнэ ханш яаж өөрчлөгдөж байгааг гөрн топ 20 гэдэг индексийг тооцож байгаа юм л да. Тэр 20 компанид багтж байгаа компаниуд гэдэг бол бас үйл ажиллагаа зохих хэмжээнд явагдаж байгаа, идэвхтэй түвшинд явагдаж байгаа ийм л компаниуд гэж ойлгож байна. За баярлалаа. Хоёлаа сонсогч аваад хамтдаа үргэлжлүүлээд ярилцъя. За та чивчээж үцэг. Байна уу? Аа байна, сайн байна уу? Сайн байна уу? Юм асуух гэсэн юм аа. За баярлалаа. Ямар асуулт байна танд? Би нөгөө намын эзэмшдэг байхгүй юу хувьцаа? Тэгээ намынгийн хувьцааны ноглаж чинь айгүй бага байгаа дахин тэрийг яах гэсэн болоо. За та хаанаас олдож байна? Гэрээсээ. Улаанбаатар хотоос гэсэн үг тийм ээ? Тий, Улаанбаатар. За баярлаа. За төрөн битэр энэ дээр давчсан бас хариултыг өгнө гэсэн. Тэгэхээр дахиад хэлэл хэлээд өгье тийм ээ? За. Очсон болно тий. Тий. За яг нь номын компани хувьцаа гэж чинь энэ бол нэг улсын их дэлгүүрийг л хэлж байгаа бохол тоо. Ер нь гол хувьцаа эзэмшигч нь нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь номын хойлдонг байдаг.
Яг энэ дээр бол их олон хүмүүс ер нь улсын хөр дэлгүүрийн хувьцаа ер нь улсын дэлгүүр маш их орлого олдог. Тэгсэн мэт л маш их ашиг олдог. Гэхдээ ингээд хувьцаа эзэмшигчтэй ноогдлоо шиг төдийлөн хөрөхгүй байна гэдээ ингэж ярьдаг. Ер нь ч бол тиймэрхүү юм бас байгаад байдаг. Энэ дээр яг хэвээр хэр зэрэг хувьцаа эзэмшигч бол бас өөрийнхөө бас тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэл боловсруулаа ахиулах хэрэгтэй л дээ. Тухайн компани үйл ажиллагаа, санхүүгийн байдал зөвх хэмжээнд явагдсан уу гэдгийн санхүүгийн тайлангийн маш уншил судлаад тэгээд магадгүй одоо яг тэрэн дотор байгаа одоо тэр чинь компани санхүүгийн үйл ажиллагааг бас хүнлэнгийн аудитор баталгааж болох хэрэгтэй. Тэр аудитын дүгнэлт нь одоо хязгаарлалттай байна уу, аль эсвэл хязгаарлалтгүй байна уу гэдгийг хараад. Хязгаарлалтгүй одоо дүгнэлт гарсан бол тэр компани санхүүгийн тайлан мэдээллүүдийг зөвл гэж үзсэн байгаа байхгүй. За тэгэхээр зэрэг одоо яг ямар шалтгааны улмаас ийм болчихоо гэдэг. Өөрөглөл орлогууд нь бол тэр түрээсүүд нь хангалттай хэмжээнд байж чадчихжээ нэгүү. Магадгүй те. Энийг нь бол бас шалгаж үзэх тэр үзүүлэлтний бүрэг авч үзэх ёстой. За тэр үйл ажиллагааны зардлууд нь бол одоо яг одоо зах зээлийн жишг дундаж төвшөнд байж чадчихна. Аль эсвэл хитэрчээд байна уу? За тэр орлого нь бол одоо байх боломжтой хүрсэн үгүй юу? За ашиг нь бол бас хангалттай төвшөнд байх байхгүй бол тэр зардлууд яаж нөлөөлөв гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар тэр санхүүгийн дөрвөн тайл нэмэлт тодруулга гэж яддаг. Тэгээд тодруулга тэр тайлангуудыг маш сайн уншиж судлах ёстой юм байна. За тэгээд хувийн нийлүүлэгчтэй хурал дээр бол бас нэлээ яах нь судалгаа тооцоодоор асуудлыг гаргаж тавих юм бол магадгүй одоо зардлаа бол одоо байгаа гэсэн хэтрүүлээ тусгачихсан байхыг үгүйсэхгүй. Аль эсвэл олсон орлогынхаа зарим хэсгийг одоо тайлагнааг байхыг үгүйсэхгүй. Ийм юмнууд бол бас байж болж шүү. Тийм учраас энэ санхүүгийн тайлан мэдээлэл маш сайн уншаад үйл ажиллагаатай холбоотой асуулга юмнуудыг маш сайн тавих байдлаар л одоо тэнд хандандаа. За баярлалаа. Дараагийн сонсогч бидэнтэй холбогдсон. Байна уу? Сайн. За сайн байна уу? Сайн байна. Махэнсгийн хувьцаа эзэмшдэг хүмүүс чинь надад тэр өөрийнхөө компани дээрээс ирж авна гэж яриад байсан. Тэр ямар хэцүү. Брокерийн бүрсэл дамжуулж авахгүй. Тэгээд орчлолын зэрэг бараг л асуусны мөнгө шил юм өгдөн шүү. Маш бага мөнгө. За. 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 За баярлалаа. Таны асуултыг би төлөөж авлаа. За Махинпекс гэж байна те. За ер нь бол олон компаниуд бол яг тодорхой хэмжээг ноогдлоош хуваарлах шийдвэр гаргана л та. Тэр мэдээж хэрэг бол яг их багийн тухайд бол маш цөөн тооны хувьцаа эзэмшдэг өгөөд нэг ч хувьцаанд бага ноогдлоош хуваарлахаар бол үнэхээр л те. Автобусны мөнгийг төлж дийлэхэрэгүү тийм хэмжээний ноогдлоош бол хуваарлаж болжгүй. А тэгвэл ноогдлоош шиг заавал брокерт дилерийн компаниар дамжуулж олгоно гэсэн юм бол байхгүй. Компани өөр дэгүүрээ дамжуулаад хуваарлаж болно. Үнэт цаасны төлбөр тооцооны төвөөр дамжуулж хуваарлаж болно. Аль эсвэл үнэт цаасны компани боё брокер дилерийн компаниудаар дамжуулж хуваарлаж болно. За ийм гурван янзын суугууд бол байж болно. Тэгэхээр одоо альч тохиолдол бол одоо бас тодорхой хэмжээний хөрөлцөөс байна уу гэдэг бол тэгшний хувийн нийлүүлэгчдийн хурлаар хилцэх боломжтой асуудал. Магадгүй нэг ч хувьцаа нь ноогдох ашиг, нэг ч хувьцаа нь олгосон ашиг гэдэг бол хоёр өөр юм байдаг. Ноогдох ашиг гэдэг бол тайлан тухцанд олсон цэвэр ашигыг нийт одоо эргэлтэнд байгаа хувьцааны тоонд харьцуулж тооцдог. Тэр нь харьцангуй гайгүй байгаа боловч одоо яг хувийн нийлүүлэгчдийн хурлаар одоо олсон ашигынхаа төдөн хувийг хуваарлнаа гэдэг ингээд шийдвэр гаргачихдаг. Ер нь бол ихэнх компаниуд бол олсон ашигын одоо 30-аас доошгүй хувийг хуваарлна гэдэг дүрмэн дээр ирэн заачсан байдаг. Тэр одоо магадгүй 30% хуваарлна гэвэл 70% нь үлдчихэж байгаа, 30% нь барилж байгаа. Тэр хуваарлж байгаа 30% нөгөө нийт хувьцааныхаа тоонд харьцуулахаар нэг ч хувьцаа нөгөөх нь багасаад ирнэ л дээ. Тийм юмнууд бас байж болж шүү. За. За баярлалаа. Ингээд битээри ярилцсан хугацаа одоо чирэх юм бол ингээд 5 минут явахсаа үлдчихэж байгаа. Сонсогч аваад авах юм бол маш олон сонсогчийг байлаа авч бол. Тэгэхээр битээри нэвтрүүлэгтэй холбоотойгоо иргэддээ олон нийтэд хүргэхээр бэлтгэсэн мэдээлэлээ ихлээд хүргэе гэж бодож байна. Жишээлхэн бол таны хувьд иргэдийн хувьд хувьцаан дээр юуг хамгийн сайн анхаарах ёстой вэ? Дээр нь бол одоо тэр 1070 иргэдэг хувьцааг шилжүүлвэл бид мөнгөнд нь шилжүүлээд ч юм ингээд авж байгаа тохиолдлууд байна. За тэр хувьцааг тэр чигээр байж байгаа тохиолдлууд байна. Энэ хоёрын хооронд шилжүүлвэл хувьцаагаа хэрхэн яаж хаашаа үр дүнтэйгээр өсөх боломж байх вэ гэдгийг бид яаж харах вэ гэдэг бас асуудал байна. За ер нь бол хувьцааг их үр дүнтэй ашиглана. За хувьцаанаас үр өгөөж хүртнэ гэдэг бол хувьцаа эзэмшигч өөрөө л яхна идэвхтэй байх хэвээр. Тэр хувьцаад компани мэдээлэл маш сайн уншдаг. Хувьцааны талаарх мэдээлэл маш сайн уншдаг. Тэгээд фидбек буюу хариу үйлдэл үзүүлж чаддаг. Ийм л байх хэвээр. Хувьцаа эзэмшигсэн сайн байж аж хувьцаад компани удирдлагыг маш сайн одоо тэр удирдлагын үйл ажиллагааг хинэн авч хилцнэ гэсэн үг шүү дээ. Нэг жилийн хугацаанд явуулсан үйл ажиллагааг нэг өдөр л хилцдэг байхгүй. Ер нь бол.
Тэгэхээр зэрэг тэр хувьцаат компани үйл ажиллагааны талаар гаргаж байгаа тайлан мэдээлэл, санхүүгийн тайлан мэдээлэл хурлуулахаас өмнө тарааж байгаа. Тэрнийг бол шаардаж аваад үзээд маш сайн судлаад ийм боломж байхад чи ингэж ажилласан байна. Одоо ийм стратегиар ажиллавал зүгөө гэдэг. Өөрийнхөө дуу хоолойг маш сайн хөрөх хэрэгтэй. Яг үгүй энэ эрхүүд нь бол компани тухайн хуулиар бол ологчсан байдаг хэрэг. Хувьц эзэмшигчдийн хуралд хилэлцэж байгаа асуудлаар оролцоод санал өгөх хэрэгтэй. Компаний удирдлагыг үргэлжлүүлж ажилуулах уу гэдэг хувьц эзэмшигч шийднэ гэж байгаа. Ер нь компани хувьц эзэмшигч гэдэг чинь тэр компани дээд эрхтэй байгууллага шүү дээ. Хамгийн дээд эрхтэй байгууллага. Одоо улсын уралдаан айлхан зөвлөх юм бол тэрний доор төлөөлөн өдөр төсөвлөл, тэрний доор бол гүйцэтгэх удирдлага юм баг, тэрний доор бол алба хэлтсийн захирлууд явж байгаа шүү дээ. Ирэмбээр нь авч үзэх юм. Тийм учраас компани дээд эрхтэй байгууллага мөнгө өгөөд тэр компани ашиглуулж байгаа хөрөнгийн эзэн, өмчийн эзэн хүний хувьд бол дуу хоолойтой байх шүү дээ. Тэхийн тулд манай хувьц эзэмшигч өөрсдөө яг хувьцааны талаарх ойлголт, мэдлэг сайтай байж тэр компаниг гүйцэтгэх удирдлага, тэр компани төлөөлөн төсөвлөлийг нэг өдрийн дотор бас нэлээд олон асуудлаар бол шалах ёстой юм байна. Тэгээ одоо яг зохих хэмжээнд үйл ажиллагаа явуулж чадсан уу гэдэгтээ бүртэл дүгнэлт гарах. Тэгээд тэр удирдах зөвлөлийн үйл ажиллагааг бүрэн эрхийг цааш нь өргөжлүүлэх үү гэдгийг шийдэх хэрэг нь хувьц эзэмшигчтэй гарт байна шүү дээ. Тэгэхээр хувьц эзэмшигч нь их идэвхтэй байгаад, ойлголт мэдлэгтэй байгаад, хувьцаа гаргасан компанид шаардлага тавьж мэддэг, эрхээ хэрэгжүүлж мэддэг, хамгийн гол нь эрхээ хэрэгжүүлж мэддэг. За ийм байх юм бол хувьцаатай холбоотой үр ашгийг урт хугацаанд хүртэх боломжтой л гэж үзэх гээд. Одоо бол гол нь эргэн танаас өөрөөс чинь хамааралтай зүйлүүд маш их олон байна гэдгийг л битээ хэлж бэлэн нэвтрүүлгээрээ дамжуулан хүргэж байгаа шүү дээ. Ингээд дараагийн нэг сонсогчийг хүлээ хүлээгээд авчи. За. Байна уу? Байна. Аа байна. Аа. Аа би удам басна чи. За. Энэ яг тань нөө хоёр энэ хөдсөн дүр нь оролцох хэрэгтэй юу? Тийм юу нас санд өөрөө чи юу А энийг бол ямар нэгэн байдлаар хөрөнгийн одоо барьцаанд тавьж болно гэд. Маш олон чиглэлээр ашиглах эрхийг нь бол одоогор нэгээг байна л да. Нэгээг байна. Одоо бол үндсэндээ 1700 хувьцаанд ямар эрх нь нээлттэй байна вэ гэхээр ноогдл ашиг авах эрх л одоохондоо нээлттэй байна. Тэгэхээр зэрэг яг энэ эрхээ эдлэхээс өмнө бид нар 1700 гэдэг хувьцааг эхлээд идэвхжүүлэх ёстой. Идэвхжүүлэхийн тулд нэг брокер дилдерийн нэг 60 орчим компаниас өөрөө авах нь нэлээд сайн судалж сонголт хийгээд яг тэр сонгосон компани дээр очиод нэг 5000 орчим төгрөгийн төлбөр төлтий хурамч. За тэр нь болохоор зэрэг 2000 нь бол үнэт цаасны төлбөр тооцооны төв 3000 нь бол тэр брокерийн компани руу очдаг мөнгө үйлчлэгийн хурамч гэдэг. Тэр нөгөө төлөө дансаа идэвхжүүлчих хэвээр. Дансаа идэвхжүүлсэн дараагаар ноогдл ашиг авах хэрэг нээгдчих. За тэрний дараагаар бол засгийн газраас бол тодорхой эрхүүд олгочих юм бол тэр хувьцааг худалдаа авах гэдэг хувьцаат холбоотой бусад үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэх эрх нь нээгдчих. За баярлалаа. Ингээд одоо хамгийн сүүлд нэг зүйлийг асуухт бол бид ямар ч байсан хувь эзэмшигч компаниудаа шаардлага тавих хэрэгтэй юм байна. Мэдлэгтэй байх хэрэгтэй юм байна. Мэдээлэлтэй байх хэрэгтэй юм байна. Дээр нь өөр бид юуг анхаарах хэрэгтэй вэ гэдгийг давчхан хүргээд нэвтрүүлэх өндөрлөө. За ер нь бол бид нар нэг хуулийн дагуу хандах хэрэгтэй. Компаниуд хуулийг маш сайн унших хэрэгтэй. За дээр нь бол мэдлэг мэдээлэл жоохон дутмаг энтер байгаа нөхцөлт бол одоо 1700 хувьцааны талаар мэдээлэл өгөх төв гэдэг одоо утас ажиллаж байгаа тийм бий даасан одоо вебсайтууд байна хүмүүс ажиллаж байна. За дээр нь бол одоо Монголын хөрөнгийн бирж дээр олон нийтэд харилцах төв гэж байдаг. За эдгээр дээр очиод бол мэдээлэлүүд авч болно. Хувьц эзэмшигчдийн эрх зөрчигдөж байвал эрхээ сэргийлэх талаар санхүүгийн зохицуулах хороонд хандж болно. Хувьц эзэмшигчийн эрхийг бол төрийн байгууллагыг төлөөлөлөд санхүүгийн зохицуулах ороо бол тэр эрхийн одоо хөндөгдөж байгаа эрхийн сэргийлэх талаар ажилддаг юм байна. А магадгүй таны зөвшөөрөлгүйгээр ямар нэгэн байдлаар хувьцаагч нь аваад худалдаад борлуулчихсан тийм асуудлууд орвол санхүүгийн зохицуулах ороонд гомдол гаргаад санхүүгийн зохицуулах ороогоор дамжуулаад эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх алба руу энэ асуудал явчихдаг. Тэгээ тэнд очиж одоо бас шийдэгдэх юм боломжтой. Тийм учраас бид нар бол үндсэндээ эцсийн дахиад хэлэхэд эрхүүд бол заагаад өгчсөн байгаа тодорхой нэг 10-аар эрх байдаг хуулиар заасан. Энэ эрхүүдэл бид нар бас
эдлэж мэддэг, хэрэгжүүлж мэддэг, эрхийг хэрэгжүүлэхийг хувьцаа гаргахчаас шаардж мэддэг л байвал одоо тэгээд ерөөхдөө бол болчихно доо. Хувьцааны үр дүн өртөх гээд нь шүү дээ, тийм ээ. Өртөх гээд байна тийм. За баярлалаа. Өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж бидэнд хувьцааны тухай мэдээлэл өгсөн худалдаа үйлдвэрлэлийн сургуулийн багш Баян Самданд баярлалаа. Иргэд олон нийт маань ямар ч хэлсэн тодорхой хэмжээний мэдлэг мэдээллийг бидний нэвтрүүлгээр дамжуулаад авсан баг. Баярлалаа танд. За баярлалаа. За өргөжлөлийн сонсогч та бүхэнд Киви хамтгийн дуучин Ока буюу Улан баярын уран бүтээлд бол киноны дуунууд нэлээдгүй их байдаг. За одоо сонсогч та бүхэнд эйжентэйсэн хоёр киноны хайртай гэж хэлээч дуу та бүхэндээ зориулсан хүргэж байна.